залуу гэж тэгээд юм тэгээд болохоор юу ч юм аа гэхэлэр бүгд тэ Floor Save Thief давхруу шүдтэй гэдэг тоглоом тоглох гэж байна. За тэгээд энэ удаагийн бичлэгт гисүүний хамт тоглоно мультиплеер байдаг юм шиг байна. За тэгээд let's go. За мультиплеер. Crit Private. Зүүн шүд Crit. За надраа ороод ир. Minico team party руу ороод ир. За энэ бол гисүүнэ. Start. Зураг нь бол амар сасый. Би дууг нэг өгөн. Яа нээр заван заван дургнууд энэ тоглоонд байгаа шүү гэнэ. Зураглалууд. Характерыг сонгоно гэж Бобин хамгийн сайн найз гэнэ. Сэтгэл Лана Дилригийн хамгийн greatest fan. Bangal confused байна. Сайн явдаг. Энэ нөхөр serious guy байна. За би Стивиг авлаа. Амар гоё сайхан юм байна. За play. Аа. За. Old crunch. Эн зурглал нь амар сасы сонин зурглалтай мэн тий. Юу вэ? За уцаар ярьж гин. Нэг хүн бол. Ямар сасы зурглалтай тоглоом бэ? Давхрууд шүттэй хэрч одоо бүр дээшээ доошоор давхраар дамжаад яваад байгаа юм шүү тий. За. Vanish town ahead. Vanish Town гэхэрс одоо нөгөө нэг алга болсонд Town Hot Vanish-ийг алга болох гэсэн үг шүү дээ. The floors have teeth. Тэг лайк subscribe дараарай. Олон лайк subscribe, тэг share хийгээрэй. Найзуудаа энэ бичлэгийг явуулаарай. What? Hello. What? Тэгэ тэгтэй. Дээш дөшө. Яаж суугаад байгаа? What? Яаж сууж ийн? Оо, маус хэрэг дарах юм бол flashlight. Би ус тэгж ийн үү? Би ус тэгж ийн. Доош харахаар ингэж ийн үү? Оо, яаж ингэж ийн? How? Дээр тө shift-ийг гүн. Контрол. Би сууч чаддгүй юм шүү те. За Бобин гэрлүү явах замыг ол гинэ. За Бобин гэрлүү явах зам энэ ч яа юу? Who are you? Homeless man. Чи алдаг ясна үү? Чи төрч юм өсөж юу гэнэ? Чипс одоо хямдхан юм байна гинэ. Яа нэ? За чи төрсөн үү? Үгүй гэдэгсээ. Энэ годомжуудаас явах хэрэгтэй дэ гэж байгаа юм уу? За яв бро байж шүү. За ороо бороо одоо чи үрдэв. Яг ээлжлээд ийзээ. Чи ч бас нэг бацгаан. По бутунгай. Зөөр хэвэр юу вэ? Йоо, орцсон, орцсон. Юр орцсон. Бро, ёорэ, ёорэ бро. Хөгцөрсөн шаргач юм. What the fuck? Фрэнк чи мөн үг нэ? What? Чи хин бэ? Энд ямар юуга хийж байгаа юм бэ гинэ? Би найзыгаа хайх харах гээд байна. Хин чиний найз юм бэ гинэ? Боб? О, Джек ол тараг юм. Би Джек биш. Би надад ч мэдэхгүй гинэ. Ямар ч тач энэ юмны төлхөрийг өгсөн гинэ.
Тэгээ Фрэнктэй адилхан. Фрэнктэй адилхан дуурах юм аа гэнэ. Фрэнк ч юм уу нүгнэ. А юу вэ? А тэр дээ. Түлхүрээ. Завчлаа. Амартай ч нэг амар жоохон зүнцөө имгэн байна. Тэ тийш явах юм байна л. Тэгэ оо энэ бас ямар баачкан вэ? Явж болохгүй нь. Оо иш орсон. За боби хэгнэ. Яа энэ жоохон аим шиг тоглоом байна гэхдээ жоохон. Оо энэ ч нөө боб ч юм идэс үзсэн. Оо мо боб мо амдлын буюу хим буруу хим маягүй. Энэ ямар суу гэдгийг би мэдмээр юм нэ. За явъя. Флэшлайт гаргаж болох болчлоо. Энэ тэ ямар завар самт юм бэ боб? Bob? Bob? Hey there. Haven't seen you for a while now. Өөр тараагүй юм шүү нэ. Haven't forgotten you, have you? Чи намайг марцсан нь үгүй нэ. Үгүй. What's up гинэ. I sure appreciate you doing me a favor. Recently there has been some new cereal all over the TV. Would you get it for me? Sorry bud, my mind is kind of straying off these days. Миний толгой мол гачмуулаад байгаа маа тэгээд I knew I could count on you. Oh, and there's one more thing. Дотин тэнэг өлчихжээ. Ямар ч зургтны өөр хавар байгаа сериалыг надад аваад өгнө. Өөр авахгүй маа. Gross pizza. Зургтны өөр хавар сериал байгаа гэсэн. Тэр надад хаана байгаа юм бол? Тэгээд ямар ч шинэ байшингаас гарах юм байна. Энэ жоохон галзуурчихна ч. Одоо гарах гэж зовхон байна л да. Оо нөө. Доошо доошо. Одоо оо, комэр. Гари. Бруу чи ортой. Бүрээр чангалтсан ээж юм. За эмгэн гой. Юу энэ да? Зөөр хавийн аа юу яц юм ш зургийн өөрөөр сериал асгцсан тэгээд надад нэг сериал аваад ирэх гэсэн юм шиггүй шүү дээ. За ноён homeless man. Энэ өөр хөрч ямар заwaan юм бэ? За амтаж машинда суугаад юу яа гэж энэ хамгийн ойрхон grocery ямар нэг дэлгүүр орлог индэ. Тэгэд явснаа баг. Үн ямар юм мууха мууха зургалттай юм бэ? Hello. The serial. Will that be all? Yes, yes, yes. Өөр юм ахгүй. 3 доллар 50 цент. Үнтэй байгаа даа шүү байна. Үнтэй санагдаад байвал өөр газар сав гинэ. You better watch out around this area. Many people have been going missing here. Энэ өөр хөвөр айтаах юм аа энэ өөр хөвөр юу? Олон хүмүүс алга болсон шүү гинэ. Сонир аргаар юу гэх юм бэ? За зү битгүү битгүү. Элүү. Хари яа. Ари, энэ бобин гэрс баймаргүй хаа амар байгаа даахгүй бобин гэр. Бэ машин асгалсан. Ашиа асгалсан. Аа бензин голцсон. За явхаас. Флэшлайт надад хэрэг болох болно. Таслан цусхинэ. Уу. Уу. Гоу гоу гоу. Яг том Сасыг хөдөлгөөж гинэ. Трейлер парк. Эндээс тусламж уу.
Bolt cutter. Okay. Таслагч. Одоо нэг онгойлох юм bolt cutter. Хөө онгойлгоч. Аа, flashlight тавих. Тавихгүй байх хэрэгтэй юм байна л да. За, энэ шиг орж болохгүй юм шиг байна. За, явах юм байна л да, явартайч. Уц уц хатааж байна. Я за одоо яг цочхон. Яасан? Дугаа юу? Дугаа байл та. Вот. Йоо тэ юу яна чи ямар амир. Ийшээ явуулахгүй наа чи. Ой, маникюрнууд ингээд явах замыг заагаад байгаа юм байна. Floor save thief. Oh no. Ямар сонь сасаа газар өгнө. Харин тийм бай. Би мэдээд юм бүр амар зов хөнгөө газар байна. Гаднаас гайгүй харагч гэсэн чи ороч, ороч. Чи их л ор. Саяны нохоод энийг өгөөд сатаар болох юм байна. За. Сайн нохо яас нохо мохоо ингээ өрхсөн өсөж өвчин сардаа ингээ хоол сав бэлдсэн. Тэр одоо ингээ гоё. Яа. Чэн гол. Оо ноо. Ноо за одоо жинк заваарлт эхэлсэн шүү. Ноо за ороороор. Ороороор. Яа заваарлт эхэллээ. Уг аа за тийм л үү. Йоо тэгтэл ямар заваарлт эхэлж вэ? Түлхүүр ихтэй ингинэ. Чи лок пик ч юм уу? Аа. За код нь юм бол үү? Ямны сосетин. Ямны тий код модтой юм байна энэ хэрэг. Гараарай. Код мод бичээст юм байна уу? Яа байшиг тайрхалтай. No. Kitchen. Kitchen. Оо, байшин гэ хайн кичэн байна. Биш овн. Тэн хавд юу, ойр хавд юм байхгүй байна. Тэхэр нь хас ко тайна. What the? Stop. Ханас ото код болох юм. Тэрнийх нь кодыг 3 орнтой код. Өвчтэй тэр өөр хэвтэн л огоох гэж бодчих шít би. Би өөр өндөр болчихоо. Би өөр өндөр болчихоо сая. Оо энэ дэр гიშгчээсэн шít. За тэгэхээр код хан байна. 8909 гэнүү. Энэ одоо биш л л үүтэй. Яг тод бичсэн байл үүтэй те. Тэс юм бол Circle 3 Аа за. За тэмдэг харах юм байна. За бүөрхий 3 дөрвөлжин 9 од 7 зүрх 8 зүрх 8 тэмдэг 4 гурвалжин 1 юм байна. Одоо тийм юм ханага. Тэмдэг нанага. Тэс тэмдгүүд нь олё доо. Одоо тэмдэг хараад яваадах нь штэ одоо. Тэмдэг байна уу? Наач юм байгаа гэж үзэж байна шиний бодлоор.
Okay. Ямар олон floor safety гэвчих юм. Зөөр байна чи. Энэ хаалганы цаан зөөр байна. Ойно нара. Оо за. Бөөрийнхөө од зүрх. Бөөрийнхөө од зүрх. За let's go. Бөөрийнхөө од зүрх. Мэдчихшүү. Гурав 37 8 шүү дээ. 37 37 8. За. Ангуулгацсан. Оо, за за зөөр л орох нь яах вэ? Орхоос доо. Ёо. Ой. Яа, тэр зөөр. Зөөр чин лобби эвгүй дээ. Саяныхцэн марга зөөр л доо. Тэгтэл зөөр хамгийн эвгүй л дээ. Ямар гачин тоглоом бэ? Аим шиг тоглоом тоглох хэрэггүй ч гэсэн. No! Алуу, хана на бро. Чи их жараарай. Жараарай. Чи хамгийн зөрөгтэйгээр. За айл болох холл investigate хийх юм байна. За алуу. Өөрөө. What is this? I'm scared. Яху. Я мэш дан тоглож чаддгүй ба. Чи тийш очиж салгадаа. Яху. Яда. Эмэр дуу гараадах юм. Яху. За, айца давн тулах уу? Яху. Яху бэ. Яхыбэ! Let's go! Бэтэрэ, энэг онгол... Йоо, онтраадсан. Йоо, чи юуэ, бро? Яага чи хүлүүлтсэн бэ? Ото бур, ялаа дугураад хэлээ буцаарай. На чи ялаа дугураад хэлээ. Тэхэр хүний мах... Хэрч... Хүний мах нгээд... Ялаа иджаага гэсэг. За, за, ёо. Энэ хутга байна, утхыг авах уу? Энд чинь нуугт юм байна, нуугт. Хардаа энэ шүүгээ нуугт юм байна. Where are you? Энэ шүүгээ наа чинь нуугтаж болох юм байна. Яа, нуугтах асуудал байгаа юм шүү дээ. Яа, нуугтараа. No. За, хаана нэ бро? За, ийшээ, баруун руугаа явах уу, урагшаа явах уу? Битээ айг нэ. What? А? Юу гэнэ? You don't turn your... What in... Оо, бро, хайчжуа! Хайчжуа, бро! Нэшэр! Ороотус! Ороотус натхаргоо! Натхаргоо ороотустэ! Нас руу ороод үзтээ. Бро ороод үзэлтээ. Хамт ор ядаж. Чи онголгоч хэдэж. Гууч наач аамбри дугараад на байгаад нь. Ороо. Ороо. Ана на шүгэний өрт хүрээд тэгүүлээ гарлаа. Шүгэний өрт хүрээд тэгүүлээ гарлаа. Чи вэ? Айго тэло. Яа дэври бэ? Мэсэч. Яа дэври дуурал. Эсвэл юу? Ишори. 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 А за орчих чи их л орчих. Би сая зөндөө олоо орлоо штэ.
맨! 저 DC 이제 가르코인 맨! 가르코인 맨! 야, 나 가르코인 맨! 진짜, 야호! 야호, 아리! 아리, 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 이네 애들 도그르티시대 불 나중에 애들 도그르득 애 해지 나한 도그르득으로 나한 뭐 이시 나한 뭐 응 하루코르니 호 도그르득으로니 호 야헤이 하루코르니 호 도그르득으로니 호 송가 야 이제 하루코르니 호 시즈 야 제오래 Юу гэсэн үү? Чи аавыгаа төлөө эргэж хараагүй гэж юм. Мэдхгүй зү ямартай ч юм. Эсэ хөө бро. Юу яа чи энэ чи энэ тоглооны хамгийн гол хүн нь аль юу? Чи гол дүр. Юу? No! Please. Үзэгч нар одоо үйдэж байгаа штэ юу? Stop. What чи ингэ гой сууж удаах юм аа? Алуу. За явсус ёй. Би төрүүлж ёй. Вот. Йоро, йоро, йоро. За явчаач тэ. Би гэрэл тусгана. Би гэрэл тусгана. Йоо, йоо. Хаалга байна. Монголгор. Хаалга, монголгор. Хаалга байна. Бро, аа өрхөж явахгүй үстэ. Цоцгоо. Тэсэ түл дугуур дөрөө явах уу харах уу явах уу чи шид буцъя гэж үү за буцъя буцах зам байхгүй оо май год яах вэ яах уу яна эд вэ яна бро what Зур явья. Ата өөр сонголт байхгүй. Би тийм алцгараа да явъя. Зөрхтэй. Зөрхтэй урд гар. Энэ чинь нэр хүн шин чанар яваарэ. Let's go. Йоо. Let's go. Зүг явья. Нэргэс зүгээр явъя. Ата нэргэс явъя. За. Араш гуусэ. Араш гуусэ. Гууч шүү, гууч шүү. Им дуурад энэ, им дуурад энэ, им дуурад энэ. Боли энэ ийшээ явж болохгүй. Oh my god, oh my god, oh my god. Oh, зүт зүт ялаараа юу? Ялаараа юу? Ялаараа. Оо, бүр эмрийн байна. Oh my god. Oh my god. That's guys, энэ үед ингээд бичлэг дууслаа. Дараагийн бичлэгээр за 200 лайк юм уу 300 лайк хүрэх юм бол би энийг дахиж үргэлжлүүлээ. Тэгтээ хідэн өөр хүн нийлүүлж хагаад үргэлжлүүлээ. Тэгвэл энэ тоглоом битгий яаж ийна. Тэгэхээр одоо эндээс л дуусгаад аа энэ цаана юу болохыг мэдэхгүй цаана хитрхи аамир юм байна. Баймшийн тоглоом тоглож чадахгүй дээ. Тоглож чаддгүйгээ мэдэж ин. Тэгтээ хамаагүй. За, bye guys.